Сайн байцгаана уу? 50-наас 50 мэндчилж байна. 50 амьдралдаа талархаж байна цувралын маань 17 дахь бичлэг эхэлж байна. За, ямар ч байсан талархлын одоо энэ тэмдэглэлийг маань өдөр болгон үзэж байгаа та бүхэндээ баярлалаа. Би өөрөө ч гэсэн ингээд талархлын одоо тэмдэглэлийг өдөр болгон хөтлөхөөр сэтгэл маань арай илүү өөдрөг болж байна. Тэгээ өнөөдөр би юунд талархаж байна вэ гэхээр үндэсний үйлдвэрлэгчдэдээ талархмаар байна. Ялангуяа хамгийн сүүлд миний энэ авсан энэ Ламорын сэтгэл сэргээх биеийн шингэн тос гээд 100% натурал байгалийн гаралтай гээд энэ бүтээгдэхүүнийг Монголд би буцаж ирээд одоо гоо сайхны зарим бүтээгдэхүүнүүдийг авах гэхээр зарим одоо бүтээгдэхүүнүүд бол яг дандаа гадны бүтээгдэхүүн байдаг байсан. Тэгээд ингээд сүүлийн жилүүдэд ингээд үндэсний үйлдвэрлэгчид ингээд энэ хүчтэнгүрэн орж ирж байгаад бас их баяртай байна. Хамгийн гол нь байгалийн гаралтай цэвэр бүтээгдэхүүн гэдгээрээ тэгээ үндэсний үйлдвэрлэгч, тэгээ хамгийн гол нь чанартай, тэгээ үнийн хувьд ч гэсэн их боломжийн үнэтэй юм билээ. Би өөрийнхөө миний биеийн тос дуусчаад их дэлгүүр ороод авах гээд үзсэн Ламор тэгээ Го брэнд хоёрын лангуунууд нь яг бие биенийхээ харалдаа байсан. Тэгээд бүтээгдэхүүнүүд нь бүгдээрээ их гоё таалагдсан. Үнийн хувьд ч гэсэн боломж. Энийг би нэг 17 8 мянгаар л авсан байх. Яг энэ болохоор айгүй гоё юм гааны сэнгэрсэн үнэртэй. Тэгээ шар буурцагны тос, авокадо тос, оливын тос, витамин Е, жүрж эфирийн тос, лаванда эфирийн тос, лемон грасс эфирийн тос гээд ерөнхийдөө бол бас үнэрээр одоо сэтгэл сэргээх тийм юм байл л дээ. Та бүхэн энийг их дэлгүүрээр орох юм бол эсвэл тэдний энэ дэлгүүрээр орохоор сонирхоод үзээрэй. А энийг би ямар ч одоо төлбөргүйгээр үнэ төлбөргүйгээр хийж байгаа. Зүгээр надад таалагдж байгаа учраас би энийг ингээд та нарт бас хуваалцаж ярьж байгаа юм шүү. За, ямар ч байсан тайван амьдралыг Монголдоо дараа уулзтлаа, баяртай.